Энэ айгуу сонирхолтой coffee shop байгааз. Харин тийм. Чи жигнэсээ бага нахгүй тий. Ямар таад өөр юу байна? Найзан байжгүй. Өстой сайн байгаа. Одоо харин энэ наадмаар хөдөө явт юм уу гэж бодоод байна. Хаашаа явбал гоё л. Тэр л явъя л да. Хоёлаа нэг хуушаа дурсаад гоё хана л да. За ёо, бит тэнхтэй дээ чи. Солиотой. Хөөе. Хоёлаа киногоо үзэхээс өмнө хоолнд орох уу? Би өсөөд ах юм. Би бас өсөд байх юм. Тэгэл л да. Энэ ихтлгүүрийн нэг давхарт Pepper Lunch гэдэг Японы алдартай ресторан шинэ нэгдсэн юм билээ. Тийш орж үзэх үү? Тий. За, кофегоо дуусгач. За. Энэ газар байхгүй юу? Эдний хаяа гоё өөртөө болгож болдог байхгүй юу? За, би нэг pepper rice авлаа. Мисо шилдэг амна. Чи явах уу? Стейк гэж стейк авах юм уу? А, энийг авчдаг юм уу? Австрал стейк үү? За. Мисо шилүү кимчи юу? За за. А, за, баярлаа. Бэжи, би чам хураадаг. Чи ч хуурахтаа сайн л та тий. Эдний бүх материал нь шин тэгээд ирүүл махнууд нь бүгд primate гэсэн гоё ягааз. Вау. За, сагол дараа. Сагуулаарай. 2 hours later. Йоо, наадмын ч миний дастагч яах вэ? Сайн л ямар тэнэг кино вэ тий? Харин тий, жоо онцгой кинод үзчихлээ. Жоо дайчаа. Хараа даа найз нь. За, тэгвэл би чам хүргээд өгье. За, тэхүү. За за, өнөөдөр өстө зөндөө гоё юм хийлээ те. Харин тийм ээ. Дараа сард уулзчих. Дахиад кофе ууя. За, баярлалаа найзаа. Бай. Баярлалаа. Хайраа. Оо, хайраа. Удаа хүлээж нөө. Гайгүй. Тэс миний харь X-тэйгээ уулзаа кофегаа ууцсан уу? Тэгсэн. За, тэгвэл харих уу? За, тэг.